ISO 9001:2015 стандартыг хэрэгжүүлэгч KitchenAll таны төсөөллөөр аз жаргалыг урлана. Таны өдөр тутам гэртэ хэрэгэлдэг тавилга хэрхэн бүтдэг вэ? Ай тухтай, чанартай, тансаг байдлыг бий болгоход хамгийн чухал тавилга бол галт огооны тавилга үлээ. Тэгвэл галт огооны тавилга хэрхэн бүтдэг вэ? Галт огооны тавилга доод их бий, дээд их бий, чулуун тавцсан, цахилгаан хэрэгсэл, тавиур, тоноглол зэрэг үндсэн 10-15 бүрдэл хэсэг, тулгуур хөл, нугас, гүйдэг зам, бариул, хүмсэг гих мэт 300-450 жижиг хэсгээс бүрддэг. Материалын хувьд ус чигэн тэсвэртэй E1 стандартын хавтан, хуулга, PVC, модон хуулга, будаг, цэвэр мод зэргийг ашигладаг. Мөн эдгээр материал нь чанар стандартын шаардлагыг хангасан, хүний бие торгүй, эрүүл мэндийн шаардлага хангасан тавилгын зориулалтын материал байх ёстой. KitchenAll-ийн жилд үйлдвэрлэж байгаа тавилгын хавтангаар Улаанбаатар хотоос Дархан орох замыг битүү хучих боломжтой. Энэхүү хүчирхэг хуулганы машин нэг жилд Монгол орны баруун хязгаараас зүүн хязгаар хүрэх хурдтай хуулгыг наах чадалтай. ISO 2015:9001 стандартыг хэрэгжүүлэгч KitchenAll.